үндэсний бахархал болсон авьяаснуудын эрд хайгуул авьяаслаг монголчууд шоу иргэн ирлээ. Та ямар ажил эрхэлт, хэдэн настай, ямар ч хүн байсан, өөрийгөө аль нэг төрлийн авьяастай гэж бодож байвал бид таныг өөрийн авьяас дэлхийн хэмжээний тайзнаас орж 100 сая төгрөгийн шагналын эзэн болоод зогсохгүй үндэсний хэмжээний бахархал болох боломжит үрж байна. Авьяаслаг монголчууд шоу Монгол ТВ цэгээрэн цахим хаягаар болон Монгол телевизийн Монгол ТВ таавар байранд өөрийн биеэр хүрэлцэн ирж бүртгэлд хамрагдах боломжтой. Адал явдал, сэтгэл хөдлөлөөр дүүрэн Монголын хамгийн том, хамгийн их үзэлттэй авьяасын ирэл, авьяаслаг монголчууд шоуны нэгэн хэсэг болоорой.